Солийн данзан Субатрыг нас барсны дараа гасал элбэгдэрж ринчин оров. Чи бол Орсын боол гэх мэт хатуу үгээр эл талд дайрч довтлох болжээ. Тэр ч байтугай данзан цааслагтаасан нэг сарын өмнө намын гишүүдийн хурал дээр Ринчино өнөөдөр намайг тонилгоод маргааш чамайг тонилгоно хэмээн түүнийг загинсан байдаг. Энэ үгс бодоогоос Цүхбатарт Цүхбатраас данзанд хилж дамжсан байхыг үгүйсхийн аргагүй. Ерөөс данзны энэ ааш аврыг цаг хугацаанд нь харьцуулж бодоход Цүхбатрын үхэлд Ринчино ямар нэг байдлаар холбогдсон байж болохыг дам гэрчилнэ. Цүхбатрын хүү галсангүй амьд ахуйдан эцгийнхээ үхлийн тухай нэг шуудаа хэвлэл ярьцлага өгчээ. Тэдгээр тийм аавд элбэгдэрж Ринчино хор өгсөн. Ринчино аавд маш хүчтэй солонгос хор өгсөн байсныг эрүүлэг хамгаалах яамны туган гэдэг хүн Орст очоод шинжил тогтоогоод ирсэн юм а гэж хэлсэн байдаг. Галсангүй эцгийнхээ үхлийн тухай олон жил сэтгэлдээ дарж явсан үннийг дэлгэсэн байж болох тул түүнийг буруудах аргагүй. Янжмагууч нөхрийнхэн эд залуудаан хорвог өргсөн учир шалтгааныг цаг нь ирэхээр хэлээрэй гэж хүүтэн захиж ярьж өгсөн ч байж болно. Өнөөдрийн бидний зорилго бол Ринчино тэр үед Сүхбатарт хариуцлага тулгах эрх үүрэгтэй байсан уу? Үгүй юу гэдгийг нотлох эсвэл үгүйсэхэд оршноо. 1. Элбэгдэрж Ринчино бүх цэргийн зөвлөлийн тэргүүлэгчийн хувьд цэргийн яамны тэргүүн сэд, дэд сэд, бүх цэргийн жанжин, дэд жанжин хинтээ ч болов албаны хариуцлага эрх хэрэгтэй байсан нь мэдээж. Чухам үүний тулд л зөвлөлтийн чекистүүд Ринчиног энэ тушаалд тохоосон нь нууц шээ. Энэ талаас нь баримтчвал бүх цэргийн зөвлөл өөрөөр хэлэх юм бол элбэгдэрж Ринчино 1922 онд Цүхбатарыг хоёр чудаа хэрэг татах гэж оролдсон ажээ. Тагнуулын мэрэгчлийн үднээс бидний үзэж байгаагаар Монгол дахь зөвлөлтийн тагнуулчид Цүхбатарын эсрэг Цэрэмпилийн хэрэг гэгчийг зохион байгуулсан юм. Японоос тусламж гуйх бичиг зохиож Манжуурт орон гарсан гүн Цэрэмпил цэргийн штабт хэрэг дээрээ булаагаад авчихсан хувийн байшин хуучин үр ширийн асуудлаар бүх цэргийн жанжин Цүхбатартай сөрхий маргалцсан бололтой. Энэ хэргийг зохиосон үндэслэл нь ердөө л энэ. Тэр цагийн бичиг баримтуудыг нэгтлэн үзэхэд ил өдөн хатгасан хэрэгт мандчир үүдэгт цэрэн дөржиг татан оролцуулж хинжээт хэрэгт 83 үүдхан цэргийн яамны тэргүүн сайд Цүхбатар хоёрын нэрийг ямар нэг хэмжээгээр холбогдуулж чадсан байна. Монгол дахь зөвлөлтийн тагнуулын удирдлагын энэ уваагүй ажиллагааны эсрэг Монголын засгийн газар, Жалхан сүлэгт дамдын базар, цэргийн яамны тэргүүн сайд Цүхбатар нар тэр үеийн хэмжүүрээр бол амь насандаа эрсдэлтэй, ихээхэн зоригтой, шийдэмгүй хариу барьсан байна. 1-дүгээрт 1922 оны эцсээр цэргийн яамны санаачилгаар засгийн газраас хил хязгаараа хамгаалах зорилгоор нийт 100,000 цэрэг дайчлан татах шийдвэр гаргаж, аймаг, хошуудад хүн амтай нь харьцуулан тоо тогтоож зарласан байна. 2-дугаарт Хүрээндэх улаан цэргээс 500 хүнтэй отрядыг үлдээж бусдыг Орсын хилийн дотогш татах шаардлагыг албан хүсэлт хэлбрээр Сибирь дэх 5-р армийн удирдлагад тавихтаан Цүхбатар улаан цэрэг дээрэм тонул аллаг таллаг хийж эрээ цэргүү загинсанд Богд хаан дургүй байгаагаар тайлбарлжээ. Цүхбатарын энэ хүсэлт бол хэрэг дээрээ бодоогийн хүсэлтийн үржилэл бөгөөд хэрвээ бодоогийн хүсэлт улаан цэргийн тоог цөөлөг төдийгөр хязгаарлагдсан бол Цүхбатарын хүсэлт нь үлдээх цөөн цэргийн тоог зааж үнэн чанартаа улаан цэргийг Монголоос татан гаргах албан ёсны шаардлагын хэмжээнд хүрчээ. Иймээсэл Цүхбатарыг сайдын тушаалаас зайлуулах нь Монгол дахь зөвлөлтийн тагнуулчдын хувьд зайлшгүй ажиллагаа нь байлаа. Иймхүү 1923 оны ихэр Цүхбатарыг цэргийн яамны тэргүүн сайдаас буулгажээ. 2. Коминтерн дахь зөвлөлтийн тагнуулын агентийн хувьд Цүхбатар ямар хариуцлага хүлээх ёстой байсан юм болов? Цүхбатараас бичгээр баталгаа авсан бол тэр нь Монголд байхгүй л болов уу? За байсан ч мас нэгэн агентийн гараар үргэтсэн бизээ. Гэвч бид өөхгүй ирч айсны дүнд тэр үед зөвлөлтийн тагнуулчид Монголын нутагт гадаадын иргэнийг агентэд илсүүлэхдээ бичгээр авсан баталгааны эхийг олсон юм. Энэхүү баталгаа бичгээс үзвэл тэр цагийн зөвлөлтийн тагнуулчид хэрв агент нь өгсөн үүрэг даалгаврыг биелүүлэхээс татгалзах буюу биелүүлэхгүй зөрчвөл шүүхээс ангид хариуцлага хүлээлгэх эрхтэй байлаа. Тэгэхэр элбэгдэрж Ринчино үнэхээр л шүүхийн бус аргаар Цүхбатарт ял тулгаж хорлсон байж болохыг үгүйсэх аргагүй юм.
гасангой бүр ринчинууд өөрт нь чи миний эцгийг хорогч алавицтэй хэмээн хожим тулган хэлэхэд тэрбээр юу ч дуурч чадахгүй байсан гэж түүний буруутайг баталсан байдаг. Сугатрийн үглийн дараа данзан ринчинуутай дайсагналтсан бол бодоог цаазалсны дараа цэвэн жамсрано ринчинуутай муудалцсан төдийгүй Сугатар чөөбөлсөн хоёрч түр тар хийсэн байж болох нь бичгөрөмтүүдээс ажиглагддаг. Ямар ч тач эдний зөрөлдөөний дундаас Сугатар цагаантнаас олзсон зэвсгээс нэг сайн пулемётыг Богд хаанд билгэсэн тухай мэдээлэл зөвлөлтийн дэлхийн хувьсгалын стратегчд чекистүүдэд хүрчээ. Улаан Орсын тагнуулын агентийн хувьд Ринчиногийн өмнө шүүхээс гадуур хариуцлага хүлээхэд хүргэсэн Сугатарын хамгийн том алдаа бол Богд хаантай тогтоосон энэ дотн холбооны үжээ. Яагаад гэвэл Коминтерний стратегчд зөвлөлтийн тагнуулчд тэр үед Монголын Богд хааны засгийн газрыг үгүй хийх, Богд хааныг устгах нэг л зорилготой хоёр чиглэлтэй ерөнхий төлөвлөгөөгөө хэрэгжүүлэхийн тулд юуны өмнө Ардын нам засаг Богд хааны холбоог таслах ажиллагааг явуулж байжээ. Энэ тухай одоо л мэдэж хэлэх боломжийг өнөөгийн мэдээлэл судалгааны төвшин бидэнд олгож байна. Харин тэр үед тэд нэр монголчуудын хэндэн ч хилээгүй нь мэдээж үлээ. Ийхүү бодоог шүүхийн аргаар Сугатарыг шүүхийн бус аргаар албан тушаалаас нь зайлуулж устгахснаар 1921 онд байгуулагдсан Хэмжээ тэрэгт хаант улсын анхны засгийн газрын 5 яамны тэргүүн сайдаас ганц сангийн яамны тэргүүн сайд солийн данзан тушаалтайхан үлдсэн бол тушаалаас нь зайлуулагдсан шүүх яамны сайд Хурц Бэйс Максаржав амд үлдсэн байлаа. Сугатараас хойш яг 3 сарын дараа 8-р өдөрт Жавзан Дам хотод хаан ертөнцийн мөнх үсийг үзүүлсэн бол Богдоос хойш 1 сар 3 хоногийн дараа ерөнхий сайд Жалхан Цутагт дамдан базар жанч алжээ. Сугатарын хүү галсангой ерөнхий сайд дамдан базарт элбэгдэрж Ринчино өөрийн биеэр хор огч алсан гэж хэлсэн байдаг. Гэхдээ энэ бүх террорыг Ринчино ганцаар дур мэдэн үлдээгүй юм аа. Ринчино бол Сугатар Чобисн нарын нэгэн адил Коминтерн дэх зөвлөлт орсын тагнуулын агент байсан юм. Илүү нь тэрээр товчлогч агент буюу тэр хоёрын удирдах эрхтэй л агент байж. Ринчино нэгэн агент учраас Монголдох зөвлөлтийн тагнуулын нууц удирдагч Якуб Люмкний хатуугаар ажиллаж байсан нь мэдээж. Люмкин бол Ринчиногийн хувьд зөвхөн тагнуулын удирдагч байсангүй, бас зүүн эсэр намын удирдагчдийн нэг байсан юм. Иймээс Люмкний үүрэг даалгаврыг үг дүүгүй биелүүлэхгүй бол шүүхээс гадуур шийтгэл хүлээх давхар хариуцлага Ринчинод ногдох байсан бизээ. Ийм нөхцөлд Ринчино Орсын эсрэг үзэл дээр тоглож, Монгол үндэстний үр сатын хувьд өөрт нь найдаж байсан данзан Сухатар зэрэг нөхдийнхээ итгэлийг хүсэртүүлэхэд хүрсэн бизээ. Ямар сайндал солийн данзан Ринчиног би Монголын төлөө хүн гэж бодож байсан юм. Гэтэл Ринчино Оросоос суулгасан төрийн хутгуур байжээ. Энэ дарангуйлагч хариг сэтгэхэд намайг зайдлж байсан байна гэж харамсалтайгаар халаглан хэлэх үлээ. Данзанд ийхүү Ринчиног сайн гэгч нэлжлээд буудуулах хувь үлдсэн байлаа. Тухайн үед Ринчинотой ил цагаан хэрэлцснээс өөр үйлдсэн хэрэг гэж данзанд байгаагүй юм. Ринчино ямар сөрхийдэл Монголын тусгай албадаас зохиосон нууц ажиллагаанд холбогдох мэдээ баримтыг дотоодыг хамгаалах газрын ерөнхий дарга Батаруунд үүргэдэн гаргуулж данзны үдүүлсэн гэмт хэрэг гэгчийн баримт болгон үзүүлж байхав дээ. Данзанг шүүж байцаалгүй шууд буудсны учирч үүнтэй холбоо тавиж магадгүй. Баримтуудыг ажиглахад данзан баваасан хоёр албан ёсоор байцаагдах гээд тэр тусмаа бүр орс сургагчид байцаагдах гээд хүсээд байсан мэт байдаг. Баваасан бол үнэн хэрэгтэн жанжин данзны асуудалтай ямар ч холбоогүй юм. Хувьсгал залуучуудын ивлийн төв хоронд өдөн хатгалт хийж явсан дотоодыг хамгаалахын төлөөлөгч нарыг эсэргүүцч хэрэлцсэний улмаас амьэрсэлсэн залуу. Энэ асуудлыг данзангаас хойш засгийн газраас шалгаж эцэстээ Ринчино Батаруун нарын ялагдлаар төгссөн байна. Хэрв тэр цаг үеийнхэн ойлголтоор солийн данзны үйлцэн хэрэгэ гэж үзэх юм бол 1921 онд Улэстан сайдаар Ламжов гүнг явуулж Дамби Жинсентэй холбоо тогтоон гэрээ байгуулсан ажиллагаа болно. Энэ тухай 1930 онд Дэлэв хутагт Жамсранжовын дотоодыг хамгаалт өгсөн мэдүүлэгт байдаг. Гэвч энэ хэрэг гихчийг